За, юу байцгаана? Өмнөх бичлэгүүдийг үзсэн бол манай Key Drop дээр бол аймар их алдсан. 3 бичлэг дараалан алдсан. Тэгээ манай архич болсон. Одоо миний хожигдын цуврал эхэлж байна. Энэ удаа болонгууд бид нар Anders гээ 149 долларын case алгаж байна. Тэгээ дотны юу гэдэгтэй танилцъя. Key Drop нь Counter Strike дотор байдаг case нүүдтэй адил case нээдэг loot box сайт юм. Та бүхэн үнэгүй case ээс эхлээд асар үнэтэй ч case нээх боломжтой байгаа. Өөрийн утасны skin ийг upgrader ээр сайжруулах болон skin changer-ээр дуртай skin ээрээ солиод авах боломж бий. Хэрвээ хүсвэл бусад хэрэглэгчдээс хамгийн өндөр эсвэл хамгийн бага дүнтэй нь ялах байдлаар эсвэл бүр багаараа case battle хийж азаа үзээрэй. Та бүхэн CDS гэсэн promo кодыг ашиглаж 10% бонус, 50 цент үнэгүй авахаас гадна 2 доллар эсвэл бүр 10 долларын депозит хийх юм бол миний оруулсан бүх giveaway-д оролцох боломжтой байгаа. Харж байгаачлан ер нь бол 7500 долларын giveaway зарласан байгаа шүү. Fire Swap. Таны skin үүд нэг л хуучин санагдаж байна. Унагаас нь эсвэл зүгээр л уужсан skin ээ солих арга олохгүй бол Fire Swap-тай танилц. Солимоор байгаа skin үүдээ сонгоод авмаар байгаа skin үүдээ шууд ав. CDS promo код ашиглаад 35% бонусыг авах боломжтой. Эсвэл олон улсын карт, крипто ашиглаад шууд худалдаад авчихсан болох юм байл шүү. Okay. Anders Case 149 доллар гинэ. Автотроникийн зурагтай юм байна. Тэгээ хамгийн үнэтэй юм нь болонгууд Wild Lotus AK 6000 доллар гэж Балц карт гэсэн үг байх. Тэгээ Karambit Autotronic, Damascus Steel, Damascus Steel энэ жоохон мяа case үү? За би одоо өмнөөс турч өгье гэсэн. Одоо манийхан те өмнөх бичлэгэн дээр бол манай 13,000-аас 14,500 хүртэл өссөн. Тэгээ дээрээс нь дундуур нь giveaway хийсэн. Одоо олонгууд бид нар яах чаав гэнгүүт энэ case нээс 100 задлавал хэд болох вэ? 15,000 доллар. I'm doing this. 20 удаа дараа. Бөө. Тэгээ ер нь бол мань бол архичин болсон. Мань одоо уусаар л байна. Одоо хэр удаа уух юм мэдэхгүй л байна. Яг одоо болонгууд мань orange juice жинтэй ууцсан байна. 25 30 35 40 45, сая нэлээ авах шиг боллоо. 45 те. За, мань зөв бодсон бол энэ чи ер нь бол сондгой байхгүй те, 45 юм байна. 50 55, I'm gonna win. 60 65 70 75 80 85 90 95. Тэгээ 100 дахь одоо нэр болч. Бид нар хэдийг үрсэн гэсэн бэ? 149 чинь 14,900 доллар үрсэн. 14,500 доллар. That's profit, man. 15,000 доллар ч яг үнэндээ те бонусаа бодохоор чинь 1.2 штэ, 20% бонус бодохоор чинь бид нар 12,400 доллар депозит хийсэн, 14,500 доллар ажилласан байна. Яг үнэндээ 2000 долларын бонус үгүй profit. За, Joker модоор дарахад нэг нь 1218 доллар юм байна. Бид нар 10-ыг задлана. Яагаад гэвэл үнэтэй case болохоор. Тэгэхдээ тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр 11,100 доллар хүрэх юм байна. Я тэгэхээр харж амжаагүй. Мэн жогоо согтуу байгаа болохоор те харж амжихгүй байна. I got the Autotronic эхнийх нь easy. Хоёр дахь нь give me Wild Lotus хоёр дахь нь come on, come on, come on. Fuck, man. Яаж файлчин доплер нунастай. Okay, Wild Lotus easy. Үгүй бол би яг одоо энийг уулаа. Мэн шөнийн 2 цаг цааш бичлэг хийх гэж шүдээ угаагаад үсээ угаачихсан байгаа. Тэгээ шүдээ угаачихсан болохоор orange juice-тэй жин бол аймар гашаадагч чинь. Okay, дөрөв дэх нь. Is that good? Тав дахь нь Anders Joker. Come on, Anders Case. Come on. Зургаа дахь нь. I'm here to win, man. Give me win. Doppler гайгүй байхаа 1100. Долоо дахь нь. Wild Lotus. Wild Lotus унах магадлал 413 штэ. Butterfly, that's good. Найм дахь нь. Найм дахь нь Wild Lotus 10-ыг задлах надад 43% магадлалтай байгаа. Хожих магадлал. 9 дэх нь. Come on. I'm Joker God, Joker mod God. Okay, 10 дахь дээр л унах гээд байгаа юм байна л да. 43 43.4% магадлал шүү дээ. Come on. Fuck me. Яг үнэндээ. Бараг л money back. Гэхдээ I feel like I'm winning. 47% магадлал үрэгдсэн. Гэхдээ 12 гэдэг чинь энийг 6 үржихээр чинь 12 000 13 13 200 доллар үрэгдсэн. I think I'm doing it again. Би White Lotus унагахгүй бол болимооргүй байх юм. 13 дахь нь White Lotus. Fuck! 14 дахь нь Come on, White Lotus. White Lotus. 15 дахь нь Come on! Йоо, хоёроороо өнгөрөөш. 15 дахь нь 15 дахь залгах чи мөнгө өрсөнгөө. Come on. 15 дахь нь Wild Lotus. Wild Lotus. Give me Wild Lotus. My God. 16 дахь. That was money back. Fuck. Factory new StatTrak. Well worn man. 17 дахь нь Wild Lotus. That's money back. Ah no, that's not. Би нөө Skeleton Crimson Wave танд шүү дээ. 18 дахь нь. 19 дахь нь. Money back. 20 тонн. Wild Lotus. Come on. Би чам 20 дарлаа штэ. 21 тэн. I'm not stopping at loss. Хасах 500 доллар. Хасах 400 юм байна. Wild Lotus. Wild Lotus. Yeah. Wild Lotus унагаагаад л I'm back, man. Хэдэн вэ? I have no fucking idea. Нэг К ялтлаа. No, унсан юм give хийж бодчихсон. Окей. Угаасаа ер нь бол тийм л дээ. Тэ алдагдaltaй зогсож болохгүй байхгүй. Never stop a loss, boys. Код ороод. Okay, we won. Тэгэхээр нэрээ амьдрал намайг ингээ архич болгочих гэж. Yikes. Шөнийн 2 цаг 47 минутанд те 3 giveaway маань орж ирлээ. Энэ giveaway-д арай л хурдан задарч байна. Юу энэ ингээд бахан мэдэхгүй нэр. Хамгийн сүүлд санаж байгаа нь би Mr. Jomig л ялцсан байна энэ тэгээд сүүлд ийм те энэний өмнөхийн өмнөх бичлэг дээр ярьж санагч. Тэрнээс хойш те Jinx баг хойжсон байна. Бүү ау Reflex Strike giveaway аймар удаан задарч байна. Гэхдээ тэр нь гоё л байна л та. Тэгээ задрахгүй удаа тавилахгүй нэгтэй үстэй. Ер нь бол мань ингээд нэг 200 300 долларын giveaway ингээ 2 3-ыг оруулчихангуут ер нь бол үсрээд нэг өдрийн өдөр хагасын дотор задраад байгаа байхгүй. That's crazy. Ерөнхийдөө гэж та нараас гадна гадаадууд манийхэн кодыг ашиглаад байна л гэсэн үг л дээ. Is that win? Oh. I doubled my money easy. 18 мянгатай эхэлсэн. За энэ хооронд болонгуут унсан юм маань giveaway тийм мэдээж. За ямар ч нэг жижиг giveaway. 100 долларын giveaway дээр нь 269 ороод болчтой. Ер нь бол тэгээд анзаарах юм бол энэ ялцсан хүмүүс дандаа тийм том депозит хийцэн ялах магадлалаа өссөн хүмүүс байлээ. Энэ TM нь Монгол cash шүү дээ. Өмнө жижигхэн юу вэ? Аагүй. Энэ болонгуут 2 доллар байна. Энэ болонгуут нэг 10 доллар хавьцаа юм уу да. 10 доллар депозит хийсэн ялсан байна. За энэ giveaway болонгуут 239 долларын giveaway хийсэн байна. Ялсан үнэ нь болонгуут хамгийн том зурагтай гай бараг ялцсан юм уу? Энд ч нэг Half Life-ын зураг байна. Энд ч нэг үнэ байна. Энд ч нэг солонгос охины зураг байна. Солонгос ч юм уу ч юм мэдэхгүй байна. I don't know. Ер нь бол мань бол giveaway case battle ялагчлаа. Гэхдээ I am Joker God mode. Joker mode God штэ. Joker God mode. I'm the rock, man. Wild Lotus? CTS is carrying this shit, man. Back to back Joker mode. Нөгөө унах дургүй байсан 4% магадлалтайгаа хоёр дараалан унагаачлаа. I am fucking god, man. Give me huge fucking win. Тэ би өнөө шөнөжингөө хожино. Тэ энэ би одоо юу гэдэг юм. Унахаасаа өмнө. Хэдэн бичлэгээр рекорд хийх юм мэдэхгүй байна. I will win every single time, man. Тэгэхгүй сүүлийн 2 3 бичлэг ер нь битүү алдсан. 44 мянган доллароос 0 доллар хүртэл унасан. Нарийш 0 хүрээгүй л хальтаа. Гэхдээ ер нь бол I am fucking god. I am fucking god. 7 кейсээс 3 wild Lotus. Тэгээ нэг Autotronic. Тэгээ what the fuck? 8 кейснээс 4 Max win. Oh, тэгснээр дээрэс нь butterfly. I am fucking god гэсэн чинь юу вэ? Айл тэнцүү шааж идэх шээс ой. Тэгээ миний цуглуулсан бүх мөнгийг шаачлаа. What the fuck? I carried that shit so hard. China биш те. Би архичин болмооргүй шүү. Бидино, my man, my old friend. Are you here to carry me? Tom, are you here to grief me? Том, чи миний найз бол юу ч битгий унага. Бидино, I believe in you, man. I'm dumb. Joker мод гацаагүй шүү дээ. I'm fucking dumb, man. I'm fucking dumb. I'm dumb. Come on. Tom, my friend. I'm here to win, man. I'm here to win. Нэг зүгээр задалж байгаа. Come on. Wild Lotus back to back to back to back, man. Wild Lotus, hello. Чи карамбит унаж байна. Okay, на миний карамбит болох юм байгаа. Лепажи, good job, man. Wild Lotus, hello. Оо, кейс бадал талдаа орж байгаа тий хоёр талдаа архич юм уу те? Okay, CTS. I'm the fucking carry. Look at me. I'm the captain now. Karambit, I'm the captain now. Come on. More Wild Lotus. Butterfly болж байна. Энд чи Wild Lotus. Болж байна гэж байх гэсэн. Юм архичин. Би энэ дууссан шаач уу? Come on. Нэг Wild Lotus унагаагаад ялчээ. CTS тэрээ тамаг юм алдахаас өмнө эхлээ giveaway. Миний case хардад. Okay. Яндаа тавил Blue Gem унах байх. Энийг 10 доллараар хийчихье. За хоёр giveaway орууллаа. Манийх архич амьдрал бол үргэлжил эхлэл юм чих байна. Дараа бичлэгээр.